хөрөнгийн зардлыг батлагдсан зүгээс 148.7 тэрбумаар бууруулахар тооцсон. Тэр сайн эерэг нааштай зүйлүүд бол байгаад байна л да. Тэгээ би түрүүн бас асууж ирсэн энэ төсвийн өргөө зардлыг бууруулахтай холбоотой ялангуяа даргалах хүрэлтүүний тансаглалтай холбоотой асуудлыг ямар хэмжээгээр бууруулва? Би бол тодорхой одоо нэг 30% бууруулах боломж байна гэж ингэж түрүү асуусан. Тэн дээр нэг тодорхой хариулт өгөөгүй л дээ. Би дахиад асууя. Тэгээ энэ маань бол өнөөдөр одоо энэ төсвийн хууль яригдчихж байгаа малын хөлийн татвар за төлбөрч гэж яригдчихж байгаа. Тэгээ энэтэй бас холбоотой болно. Дээд талда ямар үлгэртэй байна уу? Доошо одоо тийм үлгэр гараад байгаа юм. Одоо энэ дээд талд одоо дарга сайдрын тансаглал хэдэрсэн учраас одоо энэ байшин барилгануудыг энэ яам тамгын газрын байшин барилгуудыг хара л да. Үнэхээр одоо 5 оттой зочлуулын хэмжээний л байшин барьж байгаа шүү дээ. Энэ баримтлын тагнуулын байрыг хар. Цаа талд нь одоо хууль зүйн яамны байрыг хар. Цаашаа эргээд Монгол банкны байрыг хар. Ингээл тойрол явах юм бол энэ халдвар чинь аймаг орон нутгад одоо яг адилхан халдчихад байна. Одоо сум руу очиод байна. Тэгэхээр энэ малын хуулийн татвар чинь зориултыг нь одоо татвар зарцуулалт нь тодорхой зориулт нь юун зориулах юм бэ гэдэг нь тодорхой болохгүй бол яг ийм маягаар л одоо явна. Тийм учраас энэ дээр одоо нэг тодорхой чиг хэлэх хэрэгтэй юм шиг санагдаад байна. За нөгөө талынх нь юм бол энэ газар тайлангийн бүс нутгуудыг бид нар зааглаад бас за хил амтай байгаа ч гэсэн газар тайлангийн хууль бол баталсан хэрэгжээд ингэ явж байгаа. За улсаас одоо 4-5 тэрбум төгрөг гаргаад энэ газар тайлангийн бүсийн одоо хашаажуулахтай холбоотой том ажил хийгдсэн. Тэгэхээр энэ газар тайлангийн бүсээ одоо тодорхой болгох нөгөө талд нь одоо мал аж ахуйн үйлдвэрлэл хөгжүүлэх бүс нутгууд нь тодорхой болох энэ тал дээр нэг сайн зүйлийг гаргаж өгмөр юм шиг байна. Тэгээ энэ малын хөлийн татвар гэх юм уу, малын хөлийн одоо ногдох төлбөр гэх юм уу нэг тодорхой зориултыг нэг тодорхой болгож өгөхгүй бол одоо ингээд эн чинь яг өөрийнхөө аадансан дээр бүрдгэлтэй сум орон нутгад одоо малдаг малчин мал гэдэг бол алга болчиход байна л д. Ихэнх нь одоо хэдэн сум аймаг алгасч одоо отор нүүдэл хийж явж байгаа учраас тэгээ отор нүүдэл хийж очсон аймаг сумынхаа одоо бэлчээрийг идэж байгаа, ашиглаж байгаа. Тэгэхээр зэрэг тэр бэлчээрт нь ашиглаж байгаагийнх нь хувьд одоо таарсан төлбөр гэд нэрлэх юм уу нэг тодорхой юм зохицуулт хийж өгөхгүй бол болохгүй байна гэж. Тэгэхгүй одоо ингээд өөрөө тэр суманд бэлчээр байхгүй гэдэг нэрээр хідэн аймаг алгасч явчаад тэгсэн мөртлөө одоо өөрийнхөө үндсэн аа дансанд бүрэлдэхүүлтэй тооллоготой байгаа тэр суманда энэ татврыг нь авах ёстой гэдээ аваад байх юм бол энэ чинь харьцангуй ойлголт болох гэдэг шүү дээ. Тэгэхээр бэлчээрээ одоо сэргээгээд өөр аймаг сумаас аргагүй байгаа мал малчныг оруулаад тэндээс одоо тодорхой хэмжээний орлого олох тийм одоо сонирхлыг нь бий болгох нэг одоо хөшүүрэг байж болох уу юу? Тэгэхээр гишүүдийн одоо ихэнх ярьж байгаа асуудал бол худаг бэлчээр усчлуулахад одоо олон худаг гэж яриад байна л. Тэгэхээр худагын зэрэгцээгээр одоо хөв цөөрөн байгуулах, усан сан байгуулах хасар их бололцоо байна. Энд одоо зориулсан нэг за Батэрдэн гишүүн 1 минут нэмж авъя. Ягаад ийм зүйл хэлээд байдгийг хэр нөгөө хэрэглэн говь төсөл ярьсан та холбоотой энэ Батэрдэн бол газрын гадаргын усыг хөрөнгөлүүлгийн бүр одоо таг эсрэг байдаг хүн гэдэг ингээд буруу хаалгаа болоод байдаг. А гэтэл бол харин одоо энэ газрын гадаргын усыг хөрөнгөлүүлэхтэй холбоотой маш олон ажлыг бүр хэрэглэн говь төсөл яригдахаас өмнө одоо Цэнхэр мандал сумын төлөөгийн болон дээр бид нар ус хөрөнгөлүүлэх сан байгуулсан. Тэрийг үргэлжлүүлээд энэ уурхаан одоо орхигдсон далангуудыг ашиглаад одоо бид нар дараа дараагийн сангуудыг байгуулад байна шүү дээ. Иймэрхүү жижиг саадлын мөрөнгөн гол дээр юм сан байгуул. Уугийн аам гэж төшөглүүлээд энэ газрын гадаргын усаа гүний худгийн ус гаргахын зэрэгцээгээр газрын гадаргынхаа ус хавар намрын үерийн одоо шар усны үерийг одоо усыг хөрөнгөлүүлж чадах юм бол за тэр нь одоо хэдэн сар тогтож болно. Гантай хураа жил бол бүр хоосонч байж болно. Гэхдээ тодорхой хэмжээнд одоо хэдэн сараар ус хөрөнгөлүүлэгдэнэ гэдэг бол тэр цагаан ус бол
малд ямар их одоо ажил үлдээ гэдэг бид бүгдээрээ мэдсэн шүү дээ. Ийм ажлыг зэрэгцүүлээд хийх одоо. За, санал байлаа.